За, би өөрөө хэлсэн нэрээ миний бодлоор ингээд нэг хэсэг харна, айгүй олон жижиг юм зурагтай юм шиг ийм юм төсөл бүтээлсэн. Яг тэр буцаад ингээд харахад айгүй олон жижиг нэг юм баахан зураг авчираад ингээд өөрөө нийлүүлээд тавьсан юм шиг. Тэгэхээр тэрийг дараа харахад нэг юм тоглоомын газар тоглолтоор паркт ороод тоглоод ирсэн юм уу, нэг аялаад ирсэн юм шиг. Тэгээд ингээд нэг нэг зургийг ингээд харангууд дахиад нэг дутуу хийсэн юм шиг. Тэгээд одоо жишээ нэг нэг юу яхад тоглоо тэсийн хүмүүс дамжуулахад нэг унгаас нэг аяа тэгэхэд тэгсэн бол нэг дахиад нэг гүйцэтгэх хэцүү байдаг. Би ингээд нэг амтан таахтаа юу хүч таахтаа тэгхээс тэнд яг хүмүүсийн талаар бичихтэй болохоор амжихгүй дараагийн нэг хурдл гэж нэг дамжуулах болоод ингэж тийм. Тэр дахиад юунууд амьдралын шугам гэхээр хүмүүс ингээд амьдралын шугам гэхээр би яг юу яах юм бэ, бодож амжихгүй ингээд тавчтаад байгаа юм шиг. Тэгсээр амар гоё яацтай байна. Тэгээд ингээд буцаад ингээд харахад бүгд нийлээд ингээд нэг энэ мөчүүд бөө ингээд наацдаг яваад амар гоё байгаа юм шиг. Тийм нэг нэг слайд айгүй олон жижиг зурагтай тийм төсөөлөж байна.